Bueno. За наад нь готод ирчлээ. Ийм хурд үүрэг дэгж байгаа юм уу? За танаа хуучинда юу? Хуучинда байгаа, хуучинда. Наад такси өрөөд яваад чи. За наад нь хүлээж. Хоол ирч гэлцүү. Сайжилтэй. Гэхдээ чи найзыгаа ирдэгэд өглөөнөөс шин билдэй бай. Юу өглөөнөөс гэж. Дөнгөс сая чамаг утсаар ирээ таксигаар ирэх хооронд линий хоол чи хийлээ шүү дээ. Үгүй анхааралтай сонсож. ПС молоос зурагт хөргөгч угаалгын машин авахд бэлгэндний өгдөг гэж. Энэ будаа агшаач. Бидүү чанагч махны машиныг бэлгэнд өгч шít. Эдтрийн өвчин линий хоол чи хийлээ шүү дээ. Энэ наадмаар ПС молоос хамгийн том бэлгийг та аваарай. Блитик авахд блитик, зурагт авахд зурагт, хөргөгч авахд бидүү чанагч бэлгэлж байна. За найз нөгдлөө. Хаашаа. ПС молоо. За юу гэх нүчи маргааш очихгүй юу? Хамаг бараа дуусчвал яах вэ?